Иргэд эрүүл мэндийн даатгалаар олон төрлийн тусламж үйлчилгээнд хамрагдах боломжтой байдаг ч энэ талаар мэдлэг мэдээлэл хомсдог. За тиймээс эрүүл мэндийн даатгалын ашиглалт үйлчилгээний хүртээмж бодит байдлыг судлаж, иргэдийн ойлголт хандлагыг дээшлүүлэх, эрүүл мэндийн даатгалын тогтолцоог боловсронгуй болгох зорилгоор эрүүл мэндийн даатгалын ашиглалт тусламж үйлчилгээний чанар хүртээмж дэд төслийг иргэний нийгмийн байгууллагуудын зөвлөлөөр хэрэгжүүллээ. Төрөл бүрийн тусламж үйлчилгээ авахдаа эрүүл мэндийн даатгалын талаар мэдлэг дутамгаас шалтгаалаад бүрэн өөрийнхөө авах ёстой тусламж үйлчилгээ авч чадахгүй байгаа зэрэг ийм олон зүйлүүдийг бидний энэ дэд төвтөрийг хэрэгжүүлэх хугацаанд илэрлээ. Энийг сайжруулах талаар бид бүхэн зөвлөмж боловсруулж хэрэгжүүлж байна. Яг одоо эрүүл мэндийн энэ байгууллагад ажиллаж байгаа энэ эмч мэрэгчлэнээс гэдэг юм уу, эрүүл мэндийн даатгалтай холбоотой энэ байгууллагуудаас ч гэдэг юм уу, хууль эрх зүйн байгууллагын хүмүүсээс ч гэдэг юм уу, яг энэ мэрэгжлийн хүмүүсээс мэдээлэл олж авах энэ бол маш ховор юм шиг байна лээ. Зөвхөн одоо хоорондоо нөгөө нэг бие биенээсээ дамжсан үнэн худал мэддэхгүй ийм яриагаар мэдээлэлээ олгоод тийм болохоор нөгөө мэдлэггүй иргэд маань оролцоогоо хангах чадахгүй байгаа даа. Ер нь цааш анхаарахад иргэдтэй эрүүл мэндийн даатгалын тухай хууль болон ер нь гарсан дүрм журмуудыг сайн сурталчилж эрүүл мэндийн боловсролын дээшлүүлэх ажлыг бол тогтвортой хийх хэрэгтэй юм байна гэсэн ийм ойлголтыг авсан байгаа. За хүмүүс бол яг эрүүл мэндийн даатгалынхаа мөнгийг хэрхэн яаж зарцуулах талаар, ямар үйлчлэгээ тусламж хөнгөлтөд идэх талаар өнтер их мэдлэг хомс байдаг юм аа. За тэгэхээр эдгээр мань бол ер нь хүмүүсийн хэрэгтэй ажил хийж байна гэж бодож байна. Төслийн хүрээнд иргэдэд авсан асуулга судалгаа, төрийн болон хувийн хэвшлийн эрүүл мэндийн байгууллагын эмч эмнэлгийн ажилтнууд иргэдтэй хийсэн ганцаарчлсан болон бүлгийн ярилцлага, зөвлөлтөх уулзалт, хэлэлцүүлэг зэргийг үндэслэн зөвлөмж боловсруулжээ. За үүнд эрүүл мэндийн даатгалын үйлчилгээний чанар хүртээмж нэр төрлийг нэмэгдүүлж, даатгалтай иргэн бүрд чиргэдлгүй үйлчилгээг үзүүлж хөвшүүлэх, эрүүл мэндийн даатгалын хуулийн эрх зүйн баримтчгуудын амьдралд хэрэгжихгүй байгаа заалтуудын хэрэгжилтийг бодлогын төвшөнд хангуулж ажиллах, эрүүл мэндийн даатгалын хэвтэн эмчлэх тусламж үйлчилгээний хүрээнд даатгуулагчдыг стандартын дагуу эм тариагаар хангаж чанар хүртээмжийг сайжруулах, за эмч эмнэлгийн ажилтны мэрэгжлийн ур чадвар, өвчтөнд тавих анхаарал халамж харилцаа хандлагыг сайжруулах, эмнэлгийн тоног төхөөрөмжийг орчин үеийн стандарт шаардлагад нийцүүлэн шинжлэх зэргийг дурдсан байна.